Сайн мэцхан хүрхэн үзэгчдээ та бүхэнд өглөөний мэндийг хүргэе. Та бүхэн сайхан амтцгаасан уу? Өглөө бүхэн үзэгч та бүхэнтэй эрхэм хүндтэй зочдыг уулзуулдаг кофе цайв нэвтрүүлэг үзэгч та бүхэнд шинэхэн ээлж дугаараа хүргэх гэж байна. Студийнхаан зочны хамаар өргөдөөрсөн зочтой үзэгч та бүхэнд танилцуулъя. За, Натурмед сэргийн засах хэмнэлгийн хэмжлэгээ эрхэлсэн захирал Буян Жаргал. За, мөн тус төвийн сэргийн засах эмч Жавцмаа. За, хөдөлгөөн засалч Баяр Мөнхнаар бидний урилгаар хүрэлцэн иржээ. Өглөөний мэндийг хүргэе та бүхэндээ. За, өглөөний мэндээ. Тэгэхээр маш их завгүй ажиллаж байгаа танай төвөр одоо олон үйлчлүүлэгч, эмчлүүлэгчд байгаа гэж бас урд өмнөх нэвтрүүлэгтээ бид ярьж байсан. Тэгэхээр энэ завгүй ажлынхаа хажуугаар зав гарган бидний урилгыг хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Натурмед сэргийн засах төвийн танилцуулгыг бас нэвтрүүлгийнхаа өмнө хүрхэн зүйтэй баг. Тэгээд яг энэ өглөө шинэхэн үзэгчд маань за урд өмнөх нэвтрүүлгийг бас үзэж амжаагүй хүмүүс сонсоод сууж яж магадгүй. За, юу бэлтгэл зү үзэж байгаа нийт үзэгчтэй энэ сайхан өдрийн өглөөний мэндийг хүргэе. За, манай Натурмед сэргийн засах төв нь 2020 оны 11 сараас дагнсан сэргийн засах тусламж үйлчлэгээр үйл ажиллагаа өнөөдрийг хүртэл тасралтгүй явуулж байна. А, нийтдээ 135 орнд үйлчлүүлэгч хүлээж авах хүчин чадалтайгаар эмч, сэвдэгч, хөдөлгөөн засалч, хөдөлмөр засалч, сэтгэл зүйч гээд эмнэлгийн 100 гаруй мэрэгчлэнүүдээс бүрдсэн мэрэгжлийн баг хамтад маань тусламж үйлчлэгээ үзүүлээд явж байна. Тийм. Мэрэгжлийн баг бүрэлдэхүүн одоо мэрэгжлийн эмч нарын хувьд одоо хаа газар нэг ажиллах хүч тутамгаа гэд ярьдаг ч танайх бол одоо олон хүний бүрэлдэхүүнтэйгээр ирүүлэнд инхий манад зүтгэж явна. Тэгээд ер нь сэргийн засах эмчилгээ одоо түүний стандарт гэж юу гэдэг юм бол сэргийн засах эмчилгээ гэж өөрөө яг юу юм бэ? Зарим хүмүүс магадгүй үзэгчд маань ч төдийгүй одоо уламжлалт эмчилгээ болон сэргийн засах эмчилгээ хоёрыг төдийлөн бас ялгахгүй тохиолдлууд байгаад байдаг шүү дээ. Нэг хойлоод байдаг тийм. Энэ талын ялгааг бас тодруулж өгөөч. Баярлалаа. Гоё асуулт байна. Тийм яг ер нь уламжлалт эмчилгээний сэргийн засах эмчилгээс юугаар ялгаатай юм бэ? Ер нь одоо хэвтээд гарсан үйлчлэгч маань хүртэл маш их асууддаг. А, зарим нь л ингэдэ ойлголт аваад гарах тохиолдол бас маш их байдаг. Уламжлалт анагаахын чинь өөр нэг дорн дахны анагаахын одоо нэг бид бүхний хэлдэгээр нэг зүү, төвн, бариа ийм чиглэлийн эмчилгээнүүд. А, сэргийн засах шинжилгээ ухаан маань одоо Европ шинжилгээ ухааны суурин дээр өнцөлдөг. А, ийм салбарга. Ер нь бол Монгол улсад бол нэг бас салбар маань өөрөө бас хөгжөөд бас удаагүй шинэхэн салбар. Тийм, дотроо бас яг багийн үйл ажиллагааг шаарддаг. Одоо хөдөлгөөн засалч, хөдөлмөр засалч, сэтгэл зүйч, одоо нийгмийн ажилтан, за тэгээ гэр бүлжилсэн, гэр бүл хамтын ер нь үйлчлүүлэгч төвтэйгээр сурах, суралцуулах энэ үйл явцыг ингээд одоо зөвлөдөг, заадаг нэг юм бие даасан салбар шинжилгээ ухаан байна. Тэгэхээр Жавцмаа эмчийн хувьд бас сэргийн засах эмчилгээг бас ахаад бүр дэлгэрүүлж тодруулж яриач. Ер нь сэргийн засах эмчилгээг одоо ямар үйлчлүүлэгч хийлгэх ёстой байдгийн өвчин зовиорын хувьд одоо юу нэ заа байц юу гэж тайлбарлах юм болоо. Яг нөгөө нэг оншнуудын хувьд ч гэдэг юм уу те. Оншийн хувьд ямар хүмүүс үйлчлүүлэх ёстой гэдэм бэ? Энэ төрлийн эмчилгээ хийлгэх ёстой те. За, баярлалаа. Ер нь бол сэргийн засах хангах ухаан бол ер нь бол эсвэлийн үед бол нэлээд эрчтэй хөгжиж байгаа. За, тэгээд сэргийн засах эмчилгээ гэдэг нь маань өөрөө бие даасан хангах ухаан болж хөгжиж байгаа. За, сэргийн засах эмчилгээнд одоо ямар хүмүүс явах ёстой юм бэ гэдэг нь болохоор сэргийн засах эмчилгээнд бүх хүмүүс явж болно. Тэгээд ямар нэгэн бүх эмэггийн үед бол явж болно. За, манайд болохоор ерөнхийдөө эсвэлийн үед хөгжиж байгаа нь болохоор ерөнхийдөө тулгуур эрхтэн, за тэгээд мэдрэл, за тэгээд ерөнхийдөө бол манад голчлон харилцааны дараа сэргийн засах ер нь голчлон одоо илүү хөтэй хөгчиж байгаа. За, ер нь бол одоо тухайн эмгийн өмнө, за тухайн эмгийн үед, за тухайн эмгийн дараах гэд ингээд сэргийн засахын эмчилгээ маань ингээд үе шаттайгаар явагддаг юм эмчилгээ байгаа. За, түрүүн манай захирлын хэлснээр бол юу гэдэг багаар явагддаг эмчилгээ. За, баг хамгийн гол нь багаар явагддаг. За, сэргийн засахын эмч, хөдөлгөөн засалч, хөдөлмөр засалч, за тэгээд нийгмийн ажилтан, сэтгэл зүйч ингээд айгүй олон одоо мэрэгчлэнүүдэд ингэж бүрдүүлж одоо үйлчлэгээ үзүүлдэг юм салбар байгаа. За, тэгээд тухайн одоо үйлчлүүлэгч хүртэл өвчтөн хүртэл өөрөө бас тэнд айгүй оролцоотой байдаг. Сэргийн засах одоо бүх төрлийн цогц үйлчлэгийг нэгэн дараа үзүүлж чадчих юм. Тэгжээж үрдэн төрдөг эмчилгээ. Сайн та нөгөө нэр дурдсангүй л дээ бүх тохиолдолд гэл ингээд нөгөө
нийтэд нь хилчлээ тий. Ер нь одоо голчлон айл тохиолдлуудад сэргэнцсах хэмжлэгийг хийх ёстой гэдэг юм. За ер нь бол ихэнхдээ толгуур эрхтний анхдагдтал толгуур эрхтний одоо хүч юмгүй үед ерөнхийдөө хийгддэг. За яагаад тэгж байгаа вэ гэхээр нөгөө тухайн одоо үйлчлүүлэгч маань толгуур эрхтний юмгүй үед болохоор тухайн одоо хүчтний нөгөө чадвар алдагдтал маш их байдаг. Чадвар алдагдтал маш их байдаг. Амьдралын одоо химнэл алдагдсан эмчилгээний одоо өвчтний дараах одоо чадвар алдагдтал амьдралын юм аяг алдагдах гэдэг ийм зөвлөд маш их байдаг. За сэргэнцэх эмчилгээний гол зорилго нь ерөөсөө тухайн хүний чадвар алдагдлыг сэргээх. Тэгээд одоо нөгөө химийн амьдралд нь одоо буцааж оруулах зорилго нь бол ерөөсөө энэ эмчилгээ. Яг л нөгөө амьдралын чанар чадвар алдагдаад ирэхээр нөгөө өмнөх дугаард ярьж байсан сэтгэл зүйн одоо гүн дарамтанд ордог ч байдгийг юм уу нөгөө нойр хөдлөл үүсэх шалтгаанууд үүсдэгээ эдгэрийг одоо эмчилгээний тулд шалтгаанаа тодруулах гэж бас дурдж байсан тий. Тэгээд энд бол одоо хөдөлгөөний засал хамгийн чухлаа. Нөгөө яг энэ өвчин эмгэгийн үед хөдөлгөөний чадвараа алдчихсан, дээрэс нь одоо хөдөлмөрийн чадвараа алдчихсан. Одоо энгийнээр одоо бид нар өдөр тутамдаа зүгээр нэг ярьдгаар бол хүний гарт орчихсон гэж ярьдаг шүү дээ тий. Эдгээр хүмүүст одоо хөдөлгөөний засал хэр чухал байдгийг хөдөлгөөний заслаар ер нь яг энэ чадварууд буцаад сэргэх боломжтой юу? Сэргэх боломжтой. Ерөөдөө бол хөдөлгөөний засал гэдэг нь бол осол гэмтэл ямар нэг өвчний улмаас тий тухайн хүнд чадвар алдагдал тэгээд чадвар алдагдлаас хамаарч нэг одоо тэр бүхнийг одоо дасгал хөдөлгөөнөөр чадвар алдагдсан үеийг дасгал хөдөлгөөнөөр эмгүүгээр эмчлэх эмчилгээг нь хөдөлгөөний засал эмчилгээ гэж байгаа. Тэр бол хөдөлгөөний засал бол одоо харвалтын дараа хөдөлгөөний засал тэгээд нурууны эмгэг тулгуур эрхт ингээл тэр бүгдэн дээр үр дүн гардаг. Тийм эмчилгээ байгаа. Хөдөлгөөний засалын эмчилгээний одоо хамгийн чухал нь юу байдаг вэ? Хамгийн чухал гэвэл одоо чадвар алдагдлыг сэргийх. Нөгөө тухайн үед хэсэгхэн хугацаанд ч гэсэн одоо нөгөө хөдөлгөөний хөдөлмөрийн чадвараа алдчихсан хүмүүс маань эмчилгээний үр дүнд тухайн чадваруудад сэргээд ирэхэд магадгүй танд одоо талархаж байгаа сэтгэл хөдлөлт юм уу? Тухайн хүнд одоо эмоцийн хөвд төрж байгаа байдал нь ер нь хэр ажиглагддаг вэ? Хөвчлээ ажиглагддаг. Юу н шал өөр болчлоо гоё болчлоо гэдэг ярьдаг. Адама нурууны өвдөлт харуулт марвалтэр бол одоо босч чадахгүй тий алхаж чадахгүй хүмүүс ч одоо алхаад ирэхээр баярлдаг. Тийм тохиолдол их гарна. Энэ давхар нөгөө сэтгэл зүйтэй маш их хамааралтай болохоор тухайн хүн өөрөө бас сэтгэл зүйн чадамжтай байх тий. Тэгэд сэргийн засах эмчилгээний төрлүүдийн хувьд маш олон байдаг юм байлээ. Тэгээд яг энэ дундаасаа бас дагансан эмчилгээг үзүүлж байгаа гэдгээрээ бас натур медийн эмчилгээний онцлог байгаа. Тэгээд тухайн дагансан эмчилгээгээ үр дүнтэй сайн хийж байж гэмээн үйлчлүүлэгчдийнхээ эмчлүүлэгчдийнхээ одоо өвчин зохиорыг арилгадаг. Тэгээд нөгөө нойргүдэл нэг нь нурууны өвдөлт гэсэн тийм ээ. Өвчин зохиор тулгуур. Маш олон одоо жишээнүүдийг дурдж болохоор байна л да. Бидний одоо ойр дотны хин нэг ч байт юм уу нурууны өвдөлтөөс болоод дагаад нөгөө мэдрэл дагаж өвднө гэж ярьдаг штеп хөл рүүгээ өвддөг. Тухайн одоо эмчилгээг эмийн бус аргаар үт юм уу сэргэн засах хөдөлгөөний заслаар эмчлэх боломжтой одоо өвдөлтийг шууд хаалганд орчих тохиолдлууд байдаг. Тэгэхээр энэ одоо зөрүүтэй мэдээллийг хэрхэн ойлгох хэвтэй юм бол өвдлөө гэхээр л шууд хаалганд орох хэвтэй. За энэ зүйл дээр болохоор ер нь яг сэргэн засах эмчилгээ маань одоо төр үйлсээр нь тухайн хүнийг анхдагч болон хоёрдагч хүндрэлээс ер нь сэргийлээ. Та өвдөг байсан ч урьдсан сэргийлэх боломжтой. Амьдралын зөв хөвшил дадлыг олох боломжтой. За мэдээж өвдөж байгаа тохиолдол ер нь нурууны өвдөлтөөр одоо дэлхийд дахинд бол одоо 600 сая гаруй хүн одоо нурууны өвдөлттэй байна. За Монгол хүн амын дунд одоо нэг 10.8-д нь амьдралдаа ямар нэгэн байдлаар нуруу өвчсөн гэсэн тохиолдлууд байна. Одоо сүүлийн үед бол хайцсангууд залууж чинь энэ нь болохоор нэг хотчлт, зуршил амьдралтаа одоо бидний өдөр тутмын төвчрэл, стресс, байнга суугаа ажил анаа амьдралын хэм маяг буруу гат маш их холбоотой үүсч байна. Яг бүсдгийн нурууны өвдөлттэй үед бол хамгийн гол нь одоо нэг төрөө ихлэх уламжлалтын эмч сэргэнцэх юм шиг юугаар ялгаатай юм бэ? Яг зөв хүн дээр зөв газраа нэг анчлахаа чухал аа. За яг бүсдгийн нурууны суулт юм уу, дискний эвэрхий юм уу, цөөрхийлт юм уу? Яг ямар шалтгаанаас болж энэ бүсдгийн нуруу маань өвдөж байгаа гэдэг анчлах нь хамгийн нэгдүгээр. Нөгөө хам шинжийг тодорхойлох тийм. Нуруу өвдөх хам шинжтэй яг аль шатантай байгаа гэдгээ тэрийг зөв анчлуулж тохирсон эмчилгээ хийх гэдэг нь. За
ер нь хүний бүслэгийн нүрэоны хамгийн их ачаал авдаг юм надаа яг нүрэоны доотлын L4-5 дор үе манад нийт ачааллыг 70 орчим байна. Авдаг бол L5-S-ний мань үлдсэн 20 орчим байна ингээд авдаг. Хамгийн гол арай нэг өргөн ачаал авдаг бай. Тэгэхээр одоо бид амьдрал дээр шүү дээ зүг байх гэдэг нь яг юунаас эхэлтэй юм гэхээр өдөр тутамдаа суухдаа яаж суух юм. За газар унсан юм шиг бид яаж авах шууд тонгоогоод авах юм бол бүх тик гэдэг за ингээд эргэх мушх хөдөлгөөнийг ямар хэмжээнд хийх хэвээр ямар гимтлийн дээр одоо хаалгаа байдг юм ослоо аваар байдг юм тий. Яг ямар шатанд аль хөдөлгөөнийг ямар имзлэгийг яаж хийх вэ гэдэг нь одоо манай мэрэгчлээ баг хамт олон за зөвлөдөг гэсэн үг. Манай дээр үнтэй холбоотой одоо зөвхөн ганц шишээ авах бол дарууны имзлэгэн дээр йог гэж имзлэгээ байна. Йог имзлэгээ манай хүртэл дотроо 7 төрөл байх жишээтэй одоо яг дээд доод мөч юм уу нурууны суулт юм уу за бүх төр юм уу кифоз юм уу эскалаз юм уу тий за одоо ингээд хүний хэвийн улам одоо лордоз маань ингээд тгшэрчээд байгаа юм уу яг ямар байгааг нь сэргэнцлийн эмч анчлаад хөдөлгөөнцлж маань тохирсон тасгалыг хийлгээд үүн дээр йогийн багш маань мөн яг аншинтан таарсан зөвхөн тухайн хүн зориулсан йогийн тасгал хөдөлгөөнийг бас эмчилгээтэй ойлголт болж хийдэг. Ер нь л дандаа цогцоор багаар ажиллах юм систем толгуур Ямар одоо шалтгаануудын улмаас нуруу өвдөлт үүсдэг юм бэ? Тэгээд эдгээр одоо таны дурдсан хам шинжүүд илэрсэн тохиолдолд хамгийн түрүү хаана хандах вэ? За, ер нь нуруу өвдөх хам шинжүүд илэрч байгаа үед яг юунаас болчоо цочмог юм уу, цочмогт үед юм эсвэл за би нэг урд нэг өвдөжсэн нэг тоохгүй орчихсан юм уу? Одоо нэг 4-5 жилийн өмнө өвдөжсэн бол одоогийн дахиад өвдөж байгаа юм яг ямар шалтгаантай огцом хөдөлгөө ийс юм уу? Өөр бусад нэмэлт хавсарсан өвчтнээс болж байгаа юм уу гэдгээ тодорхойлоод мэдээж бэрэгшлийн юм шиг одоо хариад үргийн юм ч юм уу а бүр боломжтой л одоо шууд манайд үг зөриэд ирэхэд манайхаа 13 дээр амбулатор маань ажилладаг. А тэндээс дотрын юм сэргэнслэх эмчнэр маань үзээд шинжилгээний толгоурлаад хэвтэх боломжтой танд инг хэм байна гэдгийг зөвлөд а хойш нь төрөө хэвтүүлдэг. Тэгэхээр бол эхний ээлжинд амбулатор дээр одоо үзүүлэхээр одоо гэртээ ойрхон салбар дээр ирээд үзүүлэхэд бол эхний ээлжинд урьдсан шиг тогтоход байна. За та шинжилгээнд одоо рентген, эмбра та ингэсэн юм байна. Энэ нь үеийн дээр ийм асуудал байна гэдгийг тодорхойлоод өгөхөөр дараа дараагийн эмчилгээнүүд яг зөв голтолтоор хийгдээд явах бүрэн боломжтой. Манайхан ч нэг сайхан өөртөө оншилдог шүү дээ. За энэ нуруу өвдөд ах шиг байна, бөөр өвдөд ах шиг байна ч гэдэг юм уу хэсэг хугацаанд өвчин намдах тавьсшруулах юм уучдаг. За зарим тохиолдолд нөгөө халуун бүлийн жин тавиул ингээл зүгээр олчихно гэсэн одоо гэр имчилгээ хийгээд байдаг. Энэ юу нэр үрдөнтэй байдгийн дараа одоо үзүүлэх хорв шиг хорв чанарын талаар бас тайлбарлах зүйтэй байгаа. За түрүүн хэлсэнтэй одоо хүний одоо тухайн хүнд амьдралдаа нэг удаа нуруу өвдөх гэсэн зай өөртөө байдаг гэдэг хэлсэнтэй. Тэгэхээр тухайн хүнд маань нурууны өвдөлт бол хурц одоо тий ямар нэгэн байдлаар илэрсэн байдаг байгаа байхгүй юу. Тийм тэгэхээр одоо өвдөлт нь одоо баг тий өвдөлт нь баг өвдөлтийн хүч нь баг тохиолдолд хүмүүс бол гэрээрээ тэгээд нэг арга нь болоод халамжийн тавиад тий өвдөлт намдах юм уу гэдэг ингээд нэг аргалчдаг. А тэгтээ тэр нь бол ингээд яванда тий яванда одоо хүндрээд ирэхээрээ одоо хөл руугаа дамжиж өвдөх юм уу тий ингээд хүндрэлүүд гараад ирдэг. Тэгээд нөгөө хөдөлгөөн хязгаарлагдаад ингээд ирэхээр хүмүүс гинт нөгөө бодоод одоо эн чинь хүндэрч шүү яаж шүү гэдэг ингээд амьдралын чадвар нэг юмсан доо алдагдаад эхэлж байгаа үедээ ер нь бол имлэгт илэрдэг. Тийм тэгээд ерөнхийдөө одоо дундаас одоо дэш үедэл одоо юу яаж юм гэсвэрт имлэгт ирж байгаа гэсэн үг. Халын завьрт очсон. Халын завьрт анаал ирж байгаа байхгүй тий. А тэрнээс өмнө нөгөө яагаад тэр нөгөө өвдөлт нь ингээд амархан намдаад байна гэхлээр ерөнхийдөө нөгөө анхан шатнаа бол ерөнхийдөө нөгөө амьдралын буруу хэмээс болоод нурууны булчингууд чангарах юм уу тий. Тэрнтэй холбоотой чангаралтай өвдөлттэй холбоотой тийм өвдөлтүүд одоо байдаг учраас нөгөө халуунжинд тавихаар нөгөө булчин сулраад өвдөлт нь намд тийм үү тий. Түр зурх арга түр зурын юм арга зах юм надад яваад байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө тэр үед бол ягаад тэр өвдөлт намж ийм хэлэр ерөөсөө булчингийн гаралтай өвдөлтүүдийн үед бол халуунжинд тавиад өвдөлт намдах өвдөл одоо өвчин намдах юм уу гад өвдөлт намдах юм уу тий. Ингээд иймэрхүү тохиолдлууд дээр хэрэглэхэд бол үр дүнтэй байгаад байгаа. За тэгээд тэрнээс тэгээд нэг тийм буруу юм бол биш үү? Буруу юм бол одоо биш. Тийм буруу юм бол биш. Тий. Заавал нэг хэмжээс зөвлөгөө аваад тэгээд хэрэглэхэд ах юм бол биш.
Айгүй асуусан. Би энэ тал дээр бас яг өөрт тохиолдсон нэг жишээ дурдмаар байна. Тэгэхээр энэ бол одоо анханасаа булчингийн чангаралч байт юм уу? Тухайн нурууны дискэнд ямар нэгэн өөрчлөлт орсон байна гэж үзэж болох уу? Би нөгөө халуунд явжгаад хит хүйтэн усанд одоо туулж яваад тэгээд нуруу татчихсан байхгүй юу? Тэгээд тухайн үед бас нэг нурууны эмнэлэгт хандчихсан чинь яг надад энэ зөвлөгөө өгсөн. Тэгэхээр одоо яг надад энэ төрлийн өвчлөл үүсчихсэн байна гэж ойлгож болох уу? Яг яг өөрөө чинь тухайд яг энэ тохиолдол дээр болохоор ерөнхийдөө нөгөө халуун хүйтэнтэй холбоотой нөгөө хит халуунаас хит хүйтэнлөө ингээд явахд булчин нөгөө чангардаг байхгүй булчингийн ширхэгүүд богиносод. За тэгэнгүүт нөгөө нуруу нуглам хоорондын зай багс гэмүү үү те. Ингээд тэр үүдэн дээр нөгөө мэдрэлийн язар жоохон язар цочирдаг ч юм уу ингээд иймэрхүү өвдөлтүүд илрээд тэгэнгүүт хүмүүс нөгөө нуруу татчихлаа гэж тэгдэг байхгүй. Тэр бол ерөнхийдөө бол тухайн хүнийхээ бас эмгээс шалтгаална л гэсэн үг. Одоо нурууныхаа одоо өвчний одоо юунаас оншоос шалтгаална гэсэн үг. Тэр хүн одоо нөгөө өмнө нь ингээд нурууны эмхтэй байж агаад тэрийгэ мэдхгүй явж агаад гинт тэгсэн чинь одоо тийм зөвөр илэрсэн ч юм уу те. Эсвэл зүгээр одоо нөгөө тухайн үеийнхээ байдлаасаа болоод одоо одоо өөрөө чи ярснаар хэд халуунаас хүүтэн дотсон чинь нуруу татчихлаа гэдэг. Булчин чангаралтай холбоотой бас тийм байж байна. Тэгэхээр би 50 байж болох уу? Яг хөө одоо тэрийгээ бол оншлуулна гэсэн. Нарийн оншлуулна гэсэн. Хэрвээ нэг л удаа нуруу нь асуудал үүссэн, татсан гэдэг магадгүй булчин чангарсан тохиолдол заавал оншлуулгад орох. Заавал оншлуулгад орох хэрэгтэй. За хамгийн одоо эхний оншлуулга бол яг яг мэдрэлийн эмч, эсвэл сэргээнцхэн эмч очиод үзүүлвэл одоо үзлэгээрээ бас оншлуулж болох эхний ээлж. Дараа нь болохоор эрентгийн зургаар оншилж болно. За тэрний дараагаар хамгийн наадлын одоо нөгөө боломжтой эмчилгээнүүд нь штэ шинжилгээнүүд нь гэсэн үг. Эрентгийн зургийг ахварж болно. Хамгийн өртөг багтай. За тэгээд тэрнээс цаашаа одоо энд ийм илүү хүндрэлтэй байна. Энийг цааш нь тодруулъя гэх юм бол компьютер томограф, за MRI гэх мэт шинжилгээнүүдийг бол хийлгээд цааш нь одоо юу оншин тодруулж болно. Тий. Тэгэхээр өөрөө бол одоо сэргийн засгийн эмчнэртэй уулзсан юм чинь хамгийн гол нь одоо нурууны хөвдөлтийг ямар шалтгаантай байна гэдэг нь тодорхойлоод тэгээд нарийн шинжилгээ хийлгээд одоо оншоо тодруулах хэрэгтэй. Тийм. Тэгээд дараа нь нөгөө дараагийнх нь эмчилгээг тодорхойлох байхгүй юу? Эдгээр оншуудыг бий болоход бидэнд одоо хамгийн их нөлөөлдөг хүчин зүйл зүгээр өдөр тутамдаа тохиолддог хүчин зүйлс нь ер нь юу вэ? Төрөө тавайлс нь буруу суултаас ахуулаад гэдгсэн. Тэгэхээр зөвхөн суултаас гадна. За нарны хөдөлтөд маш олон шалтгаан байна. За бидний хөдөлгөөний дутагдал одоо нөгөө нөгөө суурьшмил амьдртай холбоотой. За тархалт, буруу хооллолт, амьдралын өдөртний хэм маяг маш олон шалтгаантай байна л да. Асуулт гэмтлээ. Ерөөсөө л амьдралын зөв дадал хэвшлийг яг нэг удаа хэлүүлээд нэг үжилхэд нэрэтэй би яг ингээд нэг 2 цаг одоо бид нар чинь нэг төгжрэлд ороод нэг 2 цаг тасралтгаа суучих гэж байна. Боломжтой бол дунд нь 30 минут суугаад нэг хэсэгэ нэг 2-3 минут босоод нэг булчингаа амраагаад тий энэ нэг дандаа нэг буруу хэрслээс үүдэлтэй энэ ингээд урт хугацаанда явсааргаад арах хэрснээс үүдэлтэй нурааны өвдөлтөд илэрч ийн гэдэгтэй. Ам ер нь бол дилегт одоо ясны сэргэжил, суур өвдөлт одоо булчингийн чангарал, гүний булчингийн цолрол, за нурууны үндсэн нурууны докторгүй байдал, ар цэгний гажилч гэдгээр маш олон шалтгаанууд байна. За тэгээд байнга нэг намхуултай хөтлөмс эсвэл нэг байнга удаан хугацаагаар зогсохч гэдэг юм уу. Өдөр тутмын ер нь амьдралын буруу хэрслээс цэвэрүүлтэй албатайгаар нөрөн нөхцөлүүд маань гараад байгаа. За манай төвийн хувьд болохоор яг үн чиглэлсэн. За сэргийн засгийн төвчлэн дээр болохоор мэдээж багийн ажил гэдэг нь бол ер нь бол банк хийж байгаа багаар ажилладаг юм аа. Үйлчлүүлэх төвдөөр таныг сурах суралцах үйл явцтай ингээд чиглүүлнэ. Таны цаашдын манад байх хугацаанд танд ийм ийм дасгал хөдөлгөөн, ийм имчилгээ чухал гэдгийг хэлж өгнө. Энийг өдөр тутмандаа цаашдаа амьдралдаа хэвшил болох нь таны үнц үүргээ энэ тал дээр л айгүй ойлголт өгөх хичээж байна. Ер нь одоо энэ чинь бүр ингээд нийгмийн асуудал болчиход шүү дээ. 10 хүний 8 нь ингээд нуруу өвдөх бэрхшээлтэй асуудалтай байна гэдэг чинь одоо эрүүл нийгмийн төлөө. Мэдээж яг хав гар өвдөж байгаа юм бол энэ гараа сайгаа ч юм ингээд явж байгаа. Нуруу өвдгөрч одоо бүх тухайн хүний бүх ажлын бүтээнд байхгүй болно. Стресст нь уурлан бүхэнд нь нэг газараа тайван сууж чадахгүй, зогсож чадахгүй, байнгын холхонд үүнээс өвдөлттэй цэрэг бүр даврууд маш их гарна л та. Тэгэхээр энд яг энэ чиглэлтэй энэ бол одоо хүмүүс анзаарахгүй яваад бүр ингээд архшуулж чадгаа. Энэ тохиолдлыг аягүй сайн одоо өөртөө ажиллаж одоо эрүүл зөв хооллолт, зөв нойр авах, зөв дасгал хөдөлгөөн яг өөрт
одоо тохирсон тасгалаад за фитнес сайн гэдэг гэвч дискний эвэрхийтэй ч юм уу суулттай ч юм уу те хүндэрсэн үеийг өөрөө мэдхгүй чад фитнест яваад хүн дээр бүх ачаал аваад их юм тер чинь бүр сайн эсэргээрээ тэгэхээр яг за жишээлээ сайн нэг булчин ингээд халуун үтэ харшууллаа гэж тэр шиг эн чинь бас нөө салбар салбартаа өөр ойлголттой. Жишээлбэл уламжлалт анхаахаас сэргийн цах юугаар ялгаатай гэдэг уламжлалт дээр их шүүд бөөр гэдэг эрэгтэн маань нөлөөлж байна. Яг бөөр өрөвсөн юм уу? Бөөр өөр усан махуудтай эрэгтэн байж байгаа шүүд. Тэгэхээр бөөр даарснаас үүдэлтэй. За чиг нойтон газар сууснаас үүдэлтэй. Ингээд жоохон өрөвсөж явж байгаа. Тэрнээсээ болоод нороо өвдөд. Тэр нь бөөрний өвдөлтөд мэдхгүй нороо нороогоо яваад гэж болно. Цэвэр дангаараад нуулмын шалтгаантай өвдөлтүүд байгаад энийг бас бөөр гэд бас таар тохирохгүй. Буруу үйлчилгээ хийгээд бас цаг хугацаа алдна. Өнөөдөр санхүүгийн өдрөл ингээд хохирох эрсдэлтэй байдаг. Тэгэхээр яг зөв газраа, зөв үйлчилгээг зөв цагт авах нь маш чухал байна. Тийм байна. Тэгэхээр нөгөө өвдөлтийн шалтгаанаа олжглоо. За эсвэл бол нөгөө уралсан сэргийлээд сэргийн засах хэмжлэгээ хийлгэх боломжтой. Хөдөлгөөний цэслэр одоо тухайн өвчнийг урдчлаа дэмжлэх боломжтой гэсэн. Тэгэхээр нөгөө хэвтэж эмчлүүлэхгүй сонирхолтой бас хүмүүс байдаг ш нь өдрийн эмчилгээнд явчих юмсан ч гэдэг юм очоод нэг хөдөлгөөний засал хийлэгч юмсан сэтгэл зүйн одоо зөвлөгөө авчих юмсан одоо магадгүй өнөөдөр би нойр гудалтай тулгарсан бол нойр гудал маань юунаас үүсээд байна гэдгийг өдөр тутамдаа очоод нэг сэтгэл зүйчтэй уулзчих юмсан гэсэн үйлчлүүлэгчд эмчлүүлэгч одоо яах хэвтэй юм бол зөвхөн одоо найрамдалд очоод 14 хоног хэвтэх үү яах вэ зөв зөв яг энэ дээр болохоор өдрийн эмчилгээний өдрийн эмчилгээнд явах боломжтой. Манай үндсэн амбулатор маань болохоор одоо Баянзэрэг дүүрэгт 13 дугаар оролт байдаг. Холбогдох хуцаарна мэдээлээд өдрийн эмчилгээнд явах боломжтой. Манад хэвтээд гарс төвд хэвтээд гарсан хүмүүс за үнэхээр ингээд ойлголт авлаа баярлалаа гэдэг. Одоо өргөжлүүлээд явъя гэнгүүт бас явах боломжтой. За одоо ажлынхаа хажуугаар цайны цагаар орж ирээд өдрийн эмчилгээг ингээд нэг тасглаа заалгаад бэлтгэлтэй яваад хөдөлгөөний эмчилгээг авчмаар байна гэсэн хүмүүст бас амбулаторор үйлчлэх боломжтой байна. Тэгэхээр үзэгчд маань бас дэлгэцэн дагуур байршиж байгаа. За сэргийн засах Натур Мед төвийн одоо холбогдох утасны дугааруудад хандсанаар дэлгэрэнгүй мэдээллийг бас асуух боломжтой. За эмчилгээ үйлчилгээ авахд хэрхэх ёстой, эмчэд хэрхэн хандах ёстой гэд хизээ яаж очивол болох вэ гэдгийг бас тодруулаад асуугаарай гэж зөвлөе. Тэгэхэд мэрэгжлийн баг хамт олон байгаль дойрхон за бас өмнөх дугаартай ярьж байсан эмчилгээний хоол чухлаа гэж тийм ээ хоолыг бас тодруулмаар байна. Сэргийн засах эмчилгээнд одоо ямар хоолнууд ер нь арай өгөөчтэй үр дүнтэй байдгийн эмчилгээ үйлчилгээ авахтаа хүмүүс чинь нэг эмнэлэг твтэл эсвэл дуртайгаа идэл тий айл болгоноос ирсэн эргэлтийг аваад л ингээл нөгөө тостай хамаагүй иддэг штэ. Тэгэхээр энэ хооллолт буруу байдгүй энэ талаар. Тий харин яг гоё зүг асуулт асуулаа одоо нөгөө л амьдралын хвшил. Бид нар одоо нэг эмнэлэг твчэн гэж ахту хамаатан зэт бүгд ингээл эргэлт хийх гэсэн ингээл нэг хайрцан тастай хоолунд ингээл бариад ирдэг. Манай дээр бол тэр төлөө эсрэг байр суурьтай байдаг. Яг тухайн хүний норм килокалор таарсан өдрийн 2500-аас 3300 эмчилгээний авах хоолыг өдрийн 5 удаа хий. Өглөө өдөр оройгсон тавтамжтайгаар хоолыг өгдөг. За тухайн хүний нороны өвдөлтөөс гадна хавсарсан чихрийн шижин байна уу? За хатоот нойр улчрах өрөвслэн үү? Хавсарсан өвчин тохиолдолд эмчилгээний хоолыг эмчлэг шимжин салтаар хоол өвдрлөгөө цахиалгаа өгөөд тэгээд тухайн үйлчлүүлэгт таарсан хоолыг өрөөгөр болон цаалаар гаргадаг. Мэдээж одоо Натур Мед төвд очиж байгаа хүмүүс зарим нь одоо хөдөлгөө алдалттай хүмүүс байгаа. Тухайн хүнийг одоо хэвтэ эмчлүүлэхэд нөгөө гэр бүлийнх нь хэн нэгэн дагалдан очдог штеп бас нэг сахиур гэж ярьдаг тийм хүн очиход одоо хэвтэн эмчлүүлэх одоо тухайн хамт амьдрах орчин нөхцөл нь хэр бүрдсэн байдгийн бол за тухайн одоо хин нэгнийг харж асарч байгаа хүн маань бас давхар эмчилгээ сүлгээ аваад явах боломжууд байгаа юм. Тэгээд сүүлийн үед бол яг энэ чиглэлийг аягүй асуудаг. За би нэг ээжтэйгээ итгэсэн юм аа. За манай хинтэй эмчилгээ очиж байгаа юм тийм эмчилгээ очиж байгаа юм. Манай нэг юм нурууны асуудалтай. За нэг ийм асуудалтай, ийм хаалганы дараах юм байгаа юм аа. Давхар ингээд асаранга би өөрөө нэг уурсан сэргээд эмчилгээ авах боломжтой гэж маш их асуудаг. Энд дээр бол бүрэн нээлттэй боломжтой байдаг. Дээрээс урдсан сэргээлэх байдлаар одоо манад байгаа бүх эмчилгээнд хамрагд боломжтой. Эмчилгээнд ер нь эмчилгээний нэр төрлүүдээ бас нэг тодтогд хэлэх юм бол одоо сүлийн цанаа төхөөрөмж аппаратууд одоо гэрэл эмчилгээ сахилгын эмчилгээс гадна манайх тухайн үйлчлүүлэгт зориулсан бэлтгэл эмчилгээ, нурууны йог эмчилгээ, сэтгэл зүйн тусламж эмчилгээ. За мөн нэг шаарлагтай хүмүүст болохоор эмийн эмчилгээ бас давхар явж байна. За дээрээс надаа бассейн саун, ай тухыг хангасан. За уламжлалт эмчилгээнээс одоо аршаан, тариацсал, помп, бүтэн бимбэ, хэсгэн бэрэ,
тухайн эмчийн залтаар ер нь бүх төрлийн төсөнд үйлчлэгийг үзүүлж байна. Мөн манай төвийн нэг хамгийн гол онцлог бол эрүүл гарт, цэвэр гарт гэдэг бас. Энийг бол бүрт маш татдаг би бол хэлэхэд дуртай хүмүүс. Одоо нэг Улаанбаатарын утаанаас одоо намруулж ийм нэг өвөлтөө салгах чинь утаанаас өмнө тийшээ. Цэвэр гарт нэг нэг хотын дуу чимээс нэг ангид нэг 70 хоног нэг сэтгэлийн амар амгалан гэдэг чинь бас маш чухал одоо өнөөгийн бидний нийгэмчтэй маш дутагтай та нэг бэрхшээл болчиход тийш нэг стрессээ тайлээ, нойр хөдлөлтэй тайлээ, нэг нурамдах өвдөлтөө салье. Амьдралын зөв дадлыг олё, нэг зөв тасалт хөдөлгөөнийг саалгаадаг мэрэгжлийн банк. Би өнөөдөр бас нэг таатай урилгыг аваад хөдөлгөөний цэлчээ дагуулж ирдэг нь яг нэг хүмүүс ер нь асуудаг байхгүй нь уламж цэмтгэнд бариад цэлээс ер нь хөдөлгөөний цэлийн чинь юугаараа ялгаатай юм бэ гэдэг нь яг энэ талаар ойлголт өгөхөд бас хөдөлгөөний цэлчээ дагуулж ирсэн хөдөлгөөний цэлийн чинь маань мэдээж амт харилцаа үүсгэж идэвхтэй идэхгүй аргаар яг тухайн хүний чадвар алдагдсан чадвар тухайн яг гүний одоо аль болчин суларсан эсвэл чангарсан юм уу эсвэл богиносон байгаа юм уу яг тэр тухайн хэсэг газар тийг тэрэнд тэрийг ингээд чиглэж эмчилгээгээ үзүүлдэгээр энэ хөдөлгөөний таа Монголч одоо хөдөлгөөнцлч одоо нэг 150 орчим хөдөлгөөнцлч бол бас шинэ мэрэгчэд нэг 40 орчим байдаг. Тэгээ одоо энэ салбарын одоо бүх мэрэгчлүүд манайд төд байдгаар бас нэг тав онцлог зөвлөгөө авах үзүүлэхэд бол ингээд айгүй нээлттэй байдаг. Хагалгааны дараах хүмүүс очих ёстой гэж түрэн бас хэлжсэн. Хагалгааг бол одоо ингээд өдөрт маш олон ингээд ара араасаа бүр ингээд очир дараалал үүсгэж ороод байна л та. Тэгээд энэ одоо нурууны өвдөлтөөс үүдэлтэй хагалгаанд орчихсан хүмүүс маань хэр хугацааны дараа сэргийн цэцэх эмчилгээ хийлгэх боломжтой байдгийг. Тэгээд сэргийн цэцэх эмчилгээний дотор шууд хөдөлгөөний цэцлийг ингээд хамт хийлгэж явах боломж байгаа юм. Ер нь бол хагалгаанд орсны дараа ер нь бол хагалгаанд орсноос нэгт маргааш өдрөөс нь эхлээ сэргийн цэцэх эмчилгээ хийгээд Би л хаалганд орцсон гэдэг нэг хэрийн дэглэм сахад байж болохгүй нэ тийм маань одоо ингэ системтэйгээр явна гэсэн үг байхгүй юу тийм тэн дээр бол хөдөлгөөн цэсэлж имж маань өөртөө хамтраад ажиллаад оншлоод за энэ хүн ийм үе дээр явж гин энэ дээр одоо ийм тасгал хийх хэрэгтэй за энэ булчингийн одоо хүчийг авч хөдөлгөх хэрэгтэй за тэгжээж ийм хүн цаашдаа амьдралаа одоо нөгөө буцаад нөгөө эргээд энэ амьдралтаа ороход одоо хүн дэмжтэй ч гэдэг юм те ингээд ер нь хагалгааны дараах маргааш өдрөөс нь л эхлээд эсрэгийн цэцэх эмчилгээнд одоо явдаг. За заавал хөдөлгөөн хийх гээд авахгүй ч гэсэн нөгөө сэтгэл санаа те тийм хоол за тэгээд одоо зүв байрлал ч гэдэг юм те ингээд энэ бүгд нь ерөөсөө эсрэгийн цэцэх эмчилгээ болоод явдаг гэсэн үг. Эдгээр нь бүгд нөгөө эмийн бос эмчилгээнд ордог шүү дээ. Тэгэхээр натур мед эсрэгийн цэцэх төвийн хувьд нэг ч одоо эмийн төрлийн эмчилгээг оруулдаггүй гэж ойлгож болох уу? Бас тэгж бас болох. Ер нь шаардлагатай хүмүүс бол үнэхээр зочмолтой ч юм уу тийм өөрсдөө юм байла. Давхар эмийн эмчилгээ явна. Ер нь аль зорж байгаа нь бол одоо бид бүхний эрүүл мэндийн төлөө гэдэг аз зорж байгаа нь шалтгаан нь бол ер нь эмнээс татгалзъя. Айлхал хамдэрлийн зөв хэв маягийг олъё. Өөр өөрийгөө олъё. Тасгал хөдөлгөөн бусад эмчилгээг маш олон ингээд эмчилгээний нэр төр байхад яга заавал шууд эмийн эмчилгээ гэж тийм. Эмийн эмчилгээ ч одоо тун таарж байгаа боловч том ихтвэл бас эргээд хатаад зочрохоос ахгуулад нэмэгдэл хор шиг бас байна л та. Тухайн өрөвсөл өвчнийг хэсэг хугацаанд дарж байгаа боловч хор чанар бас ихтэй тий бусад одоо эд эрэхтэнд нөлөөлөгч үү гэмээ. Түрүүн би ярьжсэн нөгөө хагалгаанд араараасаа ингээл орж ийна гэсэн. Тэгэхээр нөгөө хагалгаанд ороод гарч байгаа хүмүүс маань сэргийн цэцэх хэмжилгээ надад чухлаа гэдгийг хэр мэддгийм болоо. Одоо жишээ нь натур мед төв рүү хандж байгаа очир дарааллын хувьд хэр байдгийм бол. Ер нь харьцангуйгаас одоо салбар маань жишээ нь нэг үе бодол ойлголт нэлээ цайжирсан юм. За би ингээд бүтлийн нурууны ингээд жиргэт диск гэх юм ламин гэх юм ингээд хийлгэчлээ. Одоо инлгээс гараад хайчих бай гэдэг хүмүүс аюулгүй толгордог л та. За одоо нэг би одоо ямар ямар хөдөлгөөнүүдийг хийхээ юу идэх юм. Энд ч айгүй чухал байгаа байхгүй. Одоо дүнгийн шахалгааны дараа ч одоо шингэж сайтай хоол мэдээж та дүүлж болохгүй ч гэдэг юм уу. За энэ үнтэй өвдөд одоо тухайн хүн маань залуу юм байлээ гэд би хэдийн хугацааны дараа ингээд бие хязгаар дөрхөн жигт юм яг ингээд айгүй чухал чухал ингээд сэдвүүд өөр нэмжтэй шилдэг өөрөө бас хар гэрдээ ярьдаг асууж чаддаг ингээд толгомцсон асуудал маш их байдаг. Үүн дээр ингээд чиглэсэн зөвлөгөөнүүдийг бол өгөөд яадаг. Одоо ерөөсө төрөөс ярьж байгаа л одоо харуултаа өнөө бид ингээд хөдөлгөж болохгүйгээд айлгаад байгаа шүү дээ. Жишээлбэл ингээд хөдлөхгүй байлаа ингээд байнгын хэвтрийн байгаад гарч одоо хаалгал цоролт үүснэ. За ингээд нэг 14-өөс нэг 20 хоног ингээд хэвтгэж ингээд хэвцнээс үүдэлтэй булчингийн хүч та солирго хатангар шах нөхцөл байна. Энэ бүхэн дээр чинь яг хэдин хэмд өндөрлөхийн орыг за хэдин талдлаар нь эргүүлэхийн зөв байрлал за орноос яаж өндөр хэдийн хугацааны дараа босгоо ингэж энэ бүхэн чинь дараа ингэ сэргийн цэцэх юм зүгээр явчихдаг.
одоо өвдөг түүхний үе солилцолсны дараа ч гэсэн мэдээж тэр артаж бертэс тусдаа хэрэгслийн ингээд юм ашиглаж байгаа юм уу хэдийн хүсэл яг өөр юм шиг ашиглаж сурах юм. Энэ бүхний чинь ингээд зааж өгч яддаг багийн нөрөө сэргэнцэх баг хамт олон байдаг. Харуул тагалгаа за магадгүй хавдрын дараа хүн маш их сэтгэл зүй одоо хүнд байдалд ордог. Тэгээд эмчилгээ үйлчлэгийг авахд одоо мэдээж сэтгэл зүй хамгийн чухал. Тэгээд зөвхөн гэр бүлтэйгээ ингээл байгаад хахаар хүн чинь нөгөө сэтгэл зүй одоо төдийлөн эмчлэгддэггүй юм шиг ажиглагддаг. Тэгэхээр та бүхэнд хандаад магадгүй гэр бүлтэй яриаг үзүүлсэч ярьдаг бах тий. Тий. Ер нь бол тий. Одоо нөгөө юу штэ. Ялангуяа төрөн хэлсэнтэй. Хаалганы дараах одоо нөгөө бэлгийн харьцаанд хэрмэнд орох юм. Энийг бол үнэхээр одоо гэр бүлийнхэн гэр бүлтэй хэлэхэд бол хэцүү. Тэгээд угаасаа тэрний талаар ч одоо сайн мэдээл байдгүй үднээсээ тэрэн дээр болохоор аюу тийм одоо имзэг байдаг. Имзэг байдаг. Магадгүй гэр бүлийн асуудал маш том. Тийм гэр бүлийн асуудал үүсэх тохиолдол байдаг. Тийм тэгэхээр тэрийг болохоор одоо сэргийн засгийн эмч аа тэгээ сэтгэл зүйчтэй ингээ энэ хүмүүстэй хандаад одоо тэрийг бол асуух бол ямар нэгэн асуудал байхгүй тэрнийхэн зөвлөгөөг нь бол бид нэр өгөөд явдаг гэсэн хүн гэдэг. Хүн дээр өвчилчихсэн тохиолдолд хөдөлгөөнөө нэлээд хорчихсан. Тэгээд хөдөлгөөн засал сэргийн засах эмчилгээг хийгээд үрдүн төрсэн хүмүүс бол маш олон байдаг. Тэгээд тэдгээрээс хамгийн хүнд байгаад тэгээ энэ эмчилгээг авсны дараа одоо хөдөлгөөн нь хөдөлмөрийн чадвар нь сэргсэн тохиолдлууд байна уу? Эдгээр жишээнээсээ дурдж болох уу? Энэ байгаал та. Одоо сайхан нэг ногсны гэмтэл ирсэн. Тэр ах бол тэгээд айгүй сайжирсан байгаа. Тэр дасгал хөдлөө тэгээд тэр ах бол маш их баярлсан. Аа тиймэрхүү өсөлт байгаа. Аа танад хандсан одоо эмчилүүлэгч өвчтнүүдийн хувьд мэдээж зориод очичихсан. Тухайн хүний бас өөрийнх нь итэвч чармайлт маш чухал баг тий. Та бүхэн ингээл ажиллаад байдаг ингээх хэвээр гэдэг нөгөө юм маань би өвтцсэн шүү гэдэг хөдөлгөөнөө хориод магадгүй хөдөлгөөн засалч эмчийн сэргийн засах эмчийн зааж зөвлөснийг хийхгүй байх тохиолдлууд сэтгэл зүйчтэй төдийлөн сэтгэлээ нээж ярихгүй байх тохиолдлууд байх уу? Тэгээ энэ байлг байх уу? Аа ер нь одоо нөгөө багаар ажиллаж байгаа нэг гол юм надаа тухайн хүн жишээлэл одоо бид нэгэд үзлэг анжилгаа хийгээд за энэ хүний булчингийн хүч нь боломжтой байна. 4 балан 5 балан асуудалгүй байна. Тэгтээ тэр хүн алхахгүй байна. Энэ нэг талбарт ингээд мэдээж нөгөө айц төвшөр ослох гэмтэл одоо хагалгаа аваарч дээ юу гэдэг тэрний дараах сэтгэцийн айц төвшөрд төлөөсөө гарч чадахгүй тэрнээс ингэж хийхээр таны булчингийн хүч үний далаац ингээд хөлөөтэй байна болж байна ингэвэл яг тэр чиглэлтэй бас эмч баг нар хамтарч ажилладаг аа ингээд айцсаасаа гарах юм бол аа би нэг чадах юм байна одоо та тайга байли сух тайга одоо хоёла гар тайганд дарай тэр энэсээс одоо үндэ боломжтой таны хүч булчин ингээд сэргэцсэн байна гэдгийг бас ер нь багаар ажиллаж байгаа нэг үүтэн тэмдэгээр байдаг. Ингээс гэмээн амьдралын чанар, эрүүл мэндийн чанар сайжирч нөгөө альва өвчнийг даван туулах чадвар нэмэгдэх үзээ. Тэгээд нэвтрүүлгийн маань бас дуусах хугацаа өндрөлсөнийг найруулагч санууллаа. Миний одоо Натурмед сэргийн засах төвийн талаар тодруулж асуугаагүй зүйл байвал нэвтрүүлгийн төгсгөлд танд микрофоныг нээлттэй үү? Аа за. Аа би төхний хувьд л яг нөгөө эрүүл мэндийн салбартаа одоо нөгөө 3 дугаар эмнэлэгч хэлэл одоо харвал зүрхээрээ дагнаж яах гэдэг шиг манайх яг манай амьдрын гол онцлог бол ер нь а энэ салбартаа нэг нуруу нойрог хөдлийг төрөлжүүлье. Энэ чиглэлээр ер нь дагнаж ядлаа гэдэг тэр одоо сүлийн судалгаа, тоног төхөөрөмж, мэрэгжлийн баг хамт олонтойг ажиллаж байгаа учраас яг энэ чиглэлийн зовиртой нурууны асуудалтай, нойрог хөдлөл арахыг ядаргааны асуудалтай хүмүүс бол манай төвөөр зориход бид хүн нээлттэй хүлээж аваад таны амдэрлийн чанарыг ер нь амдэрлийн чанар гэдэг чигээр аягуулж байгаа шүү. Бид тэр амьдраад байгаа бас нэг мэдрэмэр шүү тийм хүн бас. Зүгээр л өдр хоногийг өнгөрөх биш тийм. Өнгөрөх биш. Амьдарч байгааг нэг мэдрээд нэг өдөр ч гэсэн сэтгэл өвчрээд аа нэрээ би энээс салчих байсан байх гэдэг бэрхшээлээс салахт нь л бид тэр багаар ажилт цаг тасам жигсгийг үзүүлэхээр хичээж зорж байна да. За баярлаа. Одоо ганцхан асуулт асууж байгаа. Нөгөө нэг эрүүл мэндийн даатгалаарч байдаг юм уу? За магадгүй нөгөө амралт цовлол сэргийн засах төвүүдийн хувьд одоо хөнгөлөлтүүдийг тодорхой үзүүлдэг штеп энэ талар одоо яг одоо үзэж суугаа магадгүй ахмадууд ч байд юм уу аль нэг хүүхдтэй ч байд юм уу гэр бүлийнхаа хин нэгнийг сэргийн засах төвд эмчилүүлчих юмсан гэсэн натур мед төвийг сонгосон хүмүүст одоо энэ боломжууд байх уу? Тий манайх эрүүл мэндийн даатгалтаа мэдээж хамтраад зэрэгтэй тэгэхээр тодорхой хувийг эрүүл мэндийн даатгалаараа хөнгөлөлөөд хэвтэх бүрэн боломжтой. Эрүүл мэндийн даатгалаар 7-оос 14 хоног нэг
аль шатны тусан бичлэг авах гэж байгаасаа багцаасаа хамаарат бүрэн боломжтой. Мөн дээрээс нь зүгээр би нэг 3-4 хоног өрчин сэргэлэх байдлаар эсвэл нэг ажлынхантайгаа ч юм уу. Нэг тал өдөр нь ажиллараа, тал өдөр нь бас нэг агаард гараад амрах гэсэн, солиулах гэсэн, эмчлүүлэх гэсэн ингээд ер нь бүх төрлөөр боломж нээлттэй байдаг. Яхааргүй амьдралын чанар гэдэг донд одоо эдийн засгийн чадамж гол асуудал байдаг учраас энэ асуултыг бас асуух бөмбөрөж болсонгээ. Тэгээд баярлалаа урилга хүлээж авсан та бүхэндээ. Тэгээд эрүүл мэндийн инхи манаанд одоо уйггүй одоо зүтгэж яваа танай хамт олонд цаашдын ажилд өндрийг хэмжилдэг үсэ. За баярлалаа. Танаа телевизийн хамт олонд бас ажил өндөр ажилласан. За баярлалаа. Хэрхэн үзэж та бүхэн кофе юу цай юу нэвтрүүлгийн ээлж дугаартай хамтдаа байлаа. Энэ хүрээд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Бидний урилгаар Натурмед сэргэн засах эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн Захирал Буян Жаргал. За тус төвийн сэргэн засах одоо эмч Жавцмаа. За хөдөлгөөн засалч Баяр Мөнх нар өргөдөө оролцлоо. Хамтдаа ээж Натурмед төвийн сэргэн засах одоо эмчилгээ үйлчилгээний талаар болон за сэргэн засах эмчилгээ үйлчилгээнд юу чухал, нуруу өвдөлт болон нойргүдэл, за сэтгэл зүй гэдэг зүйл ямар чухал вэ гэсэн талаар мэдээллийг хүлээн авч сонссон үзэгч та бүхэнд баярлалаа. Дэлгэрэнгүй мэдээлэл авах бол дэлгэцэн дугаар байршиж байгаа. За гар утасны дугаар болон одоо офисын дугаарууд руу холбогдож мэдээллийг аваарай. Ингээд үзэгч та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй.